хонгийн чулуг гангансан дуутай намрын үдэш. Гитарын хөг аялахуу, төвлөр хуурын гайхамшиг айзам химлийг хэрхэн найруулж, хүний зүрх сэтгэлийг хөөрөлд автуулж, бодол хүсэлтэнд ууж болдгийг түүний гар бий оролцсон хөгжмийн бүтээлээс харж болдог. Энэ бол хөгжмийн зохиолч төвлөр хуурч продюсер Дуучин Чинбат. Хөгжмийн зохиолч төвлөр хуурч продюсер Дуучин Чинбат хэмээн хөтлөгч дууцнал бол тэр тайз бүхэлдээ ам ордог. Чинба хизээч үзэгчтэй хуурч байгаагүй. Тэр Монголын урлагийн ертөнцийн автортой хайртай цон уран бүтээлчдийн нэг. Үргэлж ам сүнстэй өөрийгөө бусдад шинээр нээсэн дүр бүтээж чаддаг авьяастай юм. Чинба бол Монголын урлагийн тайзан дээр ямар өндөр, ямар хөг аялуутай, ирч хүч, энерг, уур амьсгалтай байж болохыг дэлгэж харуулдаг уран бүтээлч юм. Давтагдашгүй эзлэн хязгааргүй цаан тоглолт нь үүний нотлох юм а. Чинбаг тайцан дээр инээмсэглэл тодруулсаар гарч ирэхэд л үзэгчд түүнээс ямар нэгэн юр бусын зүйлийг нэгчгсэн суудаг байх. Яагад гэвэл Чинбат гих автортай гитарын аялгуу, хөгжмийн найруулга, төгөлдөр хуурын айц бүхэн тим гэж хэлхийн аргагүй өөр байдаг учраас юм а. 2011 оны 10 дуусар сард түүний анхны бидаасан давтагдшгүй тоглолт тайз үзэгч хоёрын дунд тайшаал гих ганц л үг зохин гимээр орон зай үүсэн гэж хэлж болмоор байсан юм. Чинба бол хөг аялгуугаар тоглож чаддаг авьяастан. Тэр үзэгчээ хизээн нь үйлүүлж, хэдийд нь дуулуулж, хэрхэн догтлуул яаж бодол давтал нь гүнэглүүлхаа сайн мэддэг найруулагч юм. Эмош хамтлагийн продюсер Никитон хамтлагийн даралт хөгжимчин Дуучин, хөгжмийн зохиолч төгөлдөр хуурч гих гуншин түүнийх. Жаахан хүү байхасаа Монголын хөгжмийн урлагтай нэрээ холбсон Чинба цэл залуухан аяасан. Түүнийг дэлхийн тань гих цөөн боловч даацтай өгүүлбэрээр манай урлаг соёлын акулууд дүгндэг. Мөн Монгол улсын аяч хүчигчин Дуучин Ариуна хэлэхдээ би Чинбатай 1991 оноос хойш хамтарч ажиллаж байна. 1997 онд хийсэн зөвхөн чиний тухай тоглолтын минь продюсераар ажилласан. Би маш азтай дуучин. Чинбагийн зохиосон ихэнх дууг би дуулсан байдаг. Тиймээс би өөрийгөө азтай дуучин гэж боддог гэсэн бол айц хогч долгион Монголын рок поп урлагийн маш авьяаслаг сэл залуухан уран бүтээлч. Би Чинбаг Америкийн алдар дуучин, жаз хөгжмийн хатан хаан Арета Франклины даралтад хөгжимчнөр ажиллаж байгаа гэдгийг сонсоод шоконд орж байлаа. Дэлхийн хөгжмийн хамгийн том сэтгүүл болох Rolling Stone-оос хамгийн алдартай 100 дуучныг зарласан. Дэлхийн хамгийн шилдэг номер 1 дуучнаар Aretha Franklin тодорсон. Гэтэл энэ дуучны даралт хөгжимч нь манай Чинба гэд боддоо. Миний хувьд Чинба маш нарийн мэдрэмжтэй найруулагч дуучин гэсэн юм. Мөн Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч асан Барак Обамагийн тангараг өргөх ёслолд 2009 онд Aretha Franklin-ийн My Country This of Thee дууг дуулсан нь Чинбатын дууны хөгжмийн найруулга байсан юм а. Түүний хөгжмийн найруулга бусдаас онцгой гэж онцолжээ. Түүнийг хинбэ гэдгийг илэрхийлсэн энэ мэт магтаал тусахгүй. Дахин онцлогоо Чинба бол өөр ертөнц. Өөр байгаагийн шалтгаан нь хуучир хөгжмийн хаан гэгдэх Монгол улсын гавья жүжигчин Батмөх Агсны хүү учраас ч тэр байж мэднэ. Өөрөөр хэлбэл Чинба ээжийнхээ хөвлөд байхасаа л хамгийн тансаг хөгжмүүдийг сонсож бодсон гэсэн үг юм. Тэр жинхэнэ урлагийн гэр бүлд төрж өсөж хүмүүснэн түүнийг өнөөгийн Чинбат болгосон байж магтгүй юм а. Авьяас бас төрмөл байхаас гадна өгөгдөл гэдэгт тэрээр итгэдэг. Учир нь Чинбагийн эгч нь бүжигчин, ээж Цэрэн Дулам нь үндэсний хөгжмийн улсын уралдааны тэргүүн шагналт солин тэргүүний ажилтан шанцчин юм. Чинбат анхны тоглолтынхаа үеэр Бурхан минь намайг шагнах жаргалахасан ганцхан аавтаа минь үлдэгэ чимэн хүү байхдаа аавтаа зориулсан сэтгэлийн гулаг дуугаа нүдэндээ төлөмстэй дуусан нь үзэгчдийг өөлүүлж байж үлээ. Харин өдгөө монголчууд авьяастай хүүгээ аврах сэтгэлийн гуйлагт дараатаа суна. Монгол төмний хайртай хүү Чинбат элэгний хатуурлын улмаас элэг солилцох хүнтэй хагалаанд орж түүний гэргийн дуучин сарнаа донорулсан билээ. Тэдний мис заслын дараах эмчилгээнд зориулан хос зүрхийг хамгаалын хандийн тоглолтыг эх сарын 1-2-нд зохион байгуулахаар рок попынхан бэлтгэл ажилдаа ород байгаа лээ. Чинбаг элэг солилцох хагалаанд орж байна гэх зочиртон мэдээ сонсоод олон хүн шоконд орсон байх. Одоо яах бол муу зүйл холор өнгөрөх гэх залбирал дунд айдас алдчихгүй гэх гунгийн сүдрийг арилтал сэтгэлд сэлмүүлж бидний санааг амраасан гайхмар сайхан мэдээ удалгүй араас нь төгж ихсэн нь түүний гэргийн сарнаа донор нь болж илгээ өгчээ гэх байсан юм. Олон хосод хайр мэдрүүлсэн тэдний биенээ олж харсан тэр үеийг он цагийн хилхээс дундаас шив шинхнэр нь гаргаж ирмээр санагдсан байх. Ич хэдийн гимээр ийм хайрын гал тэдний дунд асаж ихсэн нь тэртээ 1995 оноос буюу 15 настай балчирхан үеэс нь эхтэй. Тэд нэг багшийн шавнар. Чинба анх гэргийн сарнаага англи дууг хэрхэн сайн дуулахыг уралдаанд дуулж байхыг нь хараад дурсан гэдэг.
Хүний сайхан охин чи санаанаас ер гарахгүй, дэгжин үтэн бүсгүй хаана явна хэмээн дуулж залуусын зүрх сэтгэлдээ дурсамжийг уудалдаг түүний фэнүүд нь бүсгүйчүүд. Танаа тоны дэрэнгийн хараазраг, домгийн өглөө, сайхны өмнө харц буруугүй, толинхул, миний ав зэрэг дуу бүгд чимбагийх. Тэр хөгжмийн найруулга хийхдээ номер 1 гэдгээ эдгээр дугаараа баталдаг. Монголын хөгжмийн урлагийн хаан гэдэг Нектоник Чимбагүйгээр, Чимбаг Никетонгүйгээр ярьж хизээж болдгоо. Тэд бие биенээ тодруулж бүтэн болгодог тус тусын тод өнгүүд. Хос хонгийн дуйл, цамцаа тайл, төгөлтөр зэрэг дэсрэг бөмбөг мэт дуугаа тэд хамтдаа төрүүлсэн. Чимбат бол Монголын урлаг дахь дэсрэг бөмбөг. Түүний найруулга хөгжмийн бүтээлтэх оршихугаас юу ч гарч мэднэ. Өөрөөр хэлбэл тэр тааварлашгүй баян ертөнцтэй. Тайцан дээр үнэн байдагт нь, том байдагт нь монголчуудад дуртай, хайртай. Чимба амьдрна, удаанч амьдрна. Ингэхдээ дахин цоошин ертөнц нээчихсэн түүнийгээ бидэнд дэглэж үзүүлэх нүр их хүсэлтэй амьдрна. Тэр хэдийн энэ хүслээ дотооддоо өнгөтөр зурчсан суугаа. Чимбагийн цоошин давтагдшгүй ертөнцө бидний өмнө хөшгөөс хилээдэл нэг тэр өдөр хизээ байх нь цаг хугацааных л юм. Чимбатын давтагдшгүйг дахин харахын тулд үзэгчд хязгааргүй цаана орших ёстой болдог. Ингээд та бүхнийг 2-р сарын 1-2-нд Улаанбаатар Паласын концертийг дахин 19 цагаас өрж байна. Элэгтних монголчууд бид ингэн гүн сэтгэлийн үзэж билээ. Никетон дуулж байна. Никетон Хоо хурлын нээзүүд оддын хамт дуудаж байна. Бая Монгол харанх соёл эрдэнэ өргөө хөх тэнгэр хурд Никетон. Монгол улсын гавья жижигчний жаргал сайхан сарн туя ариун адаж сундаг алтан цэцэг титэм Камертон хар сарнай сүмс лимино. Сүрч маа дэлгэр бүрэн кими баяр цэцэг хилч дэги анхма лимонс. Дэлхи Ади Наки Эпирчи Эстеру Мишель 2-р сарын 1-17 цаг Юби Павлосын их тэнхим Ухайлан Улзацхай Никетон and friends.